хамтлуулаа. Надад гэрч олдохгүй байгаа байхгүй юу? Яг миний хайчууд ингээд Тэгэд ийм болцоотой хүмүүс байвал хар боловч үхсэх үү гэсэн. Тэгэхээр нь одоо бид нар ард нийтийн санал асуулга явуулъя гэсэн. Ард нийтийн санал асуулгаар одоо тодруулъя гэсэн ийм шаардлага тавьсан байгаа. Тэрвээ бидний шаардлага хүлээж авахгүй бол нэр үхий хөдөлгөөнүүдийн тэргүүнүүд Эх бодод монголчууд аа. Өнөөдөр бол хүн өөрийгөө бодож байгаа юм шиг байна. Ганц удаа чиний эгорно бодож байгаа юм шиг байна. Тэр юм шиг хэлсэн юм жинээ. Хүн зургаа хүн байна.